Таны хэлийг ойлгоод идэхгүй юм. Тэгээ тий. Арай тоглоод байгаа амар. Хүн дуутахаар явлаа. Тэр доор нэг хідэн гэр харагдаад байсан. Тэндээс ямар ч хүн амтан тавилцаад учир начраа хэл хэрэгтэй аа. Өөрсдөө л үнхээр барахгүй байна. Яруу сум руу явж байна. Хөөрөлтөө тэмүүл өнөвэй. Ярит. Цөхөлийн дурчин болчих үү. Сигнал авах. Папа хай. За ц тав архич дөө. Окей, арасна. Гоё юм аа. Нисээдэг хонгор минь наашаа нисээдэг. Па яг явсаа. За явла Увс аймаг Улаангом замда хиргас нуур үзнэ. Нүхвэдгүй орчих. За ийм сайхан газар нэгцсэн байна. Болж байна. Төө оролтыг ота сама хийж байгаа шүү. Зүгээр нэшилч. Атагад. Хэцүүад явах гэжсэн чинь дахиад суулгасан юм хайрхтай газар. Thank you.
Гэртээ нээд ухгүй шүү. Би хараад байгаа шүү. Үтж хавсан шүү. Одоо ингэж хийж байгаа. Чинк нь гарын боо цайнда тий хийсэн болохоор. Хүлээдэггүй. Сайн хөтмэй. Хүлээж байна. Цэглэр чээ. Шинэ антрах ус байна. Антрах юм. Антрах. Антрах юм. Ямар их юм бэ те? Гоё харагдаж байна. Офсайд гээд улаан Монголд ирсэн байна. Юудын уул гэж энэ уул юм байна да. Багаан ямар гоё хөвддөг юм бэ тийм. Хөөе дээ. Бас хөөх өндөр ээ. Мада их сайхан тарьдаг аймаг байна. Усалгааны систем энэ төр айгүй сайн хийдэг юм ээ. Бага. Эврэ тээ. Нэрэг дээр юм хараад үлдсэн. Амар харсж байна. Харин тэгээд аа би бас энэ тэнд шархтай газрууд амар мэдлээ. Тийм ээ. Миний папа хийж байгаа гэж байна. Энэ ингээд хүүхдүүд бүр тэр хол. Тэр тэнд харагдж байгаа арал марал дээр хүмүүс гараад байдаг. Яа наад гисгэрэ нэлээд гүйхэн болохоор би хол явж ич.
яг юм тоол явж тоглоцгоод юм байна. Та архид явахгүй, архид явахгүй та юу? Оо, тийш юм шиг байна. За, уснуурынхаа эрэг бараадад бодлсон байна. Сайн нормонгоос юм кофе авсан чинь аяг бэлгэнд өгчээ. Ууж үзээгүй шинэ кофе болохоор навсан. Энэ болохоор офсын нэрийн бейкери юм байна. Тэгээд одоо кофе уугаад жоохон юм иднэ. Амар шумуустай. Дулаахан бол дулаахан унах баха. Өчигдөр янзын унах шүү дээ. Яач биш. Ингээд дэвсгэр дээрээ суудаг тийм ээ. За. За за адах. Папа кенчхийг цэвэрлэж өгье дөө. Сай зам дээр зогссон байсан машин гараа өргөөд тэгээд реминэн тасарсан гинөө. Тэгээд яаж хийдгийг мэдэхгүйгээд хань туслах гээд хамт хилцэж байна. Бид хоёр сая увсаас уснуураас Улаангом буцаж орж ирээд тэгээд Номонгоос нэг ганц хөрийм авчаад тэгээ одоо Баян Улгийг явах гэж байна. Баян Улгийг явах зам сайжруулсан Шорон зам А16 гээд зам байгаа. Гайгүй сайхан байдгаа л гэж гайгүй явчих бах уу. 200 км гэсэн. Хицүүг нь аваач хэрэг амархан юм шиг. Гэт зя. Зя зүгтээ. Та. Би өчигдөр жоохон онгод ороод аяллаахаа тэмдэглэлийг, блогийг хөтлөөд тэгээд шинэ баг 2-3 гэж унтаад, унтчих гэж дээ нээр хулцсан тэнгууд амар салхилаа. Тэгээд майхангийн одоо нэг хоёр гац нэг юм болторсныг нь мэдхгүй нөгөөтг нь ингээд нөгөө майхан суларчгаар ширээ сандал хамаг юмтай хавралтад амар дуугарсан. Тэгээ тэрнээс нь бүр айгаад. Тэгээ өөрөө баах юм зохиож бодоод яг ч бас гайгүй болсон шүү дээ. Наа яцхай. Түлхүүр баагач гоо. А жоохон урагшлахан дээ. Оо. Хэд болж байна аа? Гайгүй шүү дээ. 6 цаг 58 минут. Тэр Баян Улгийг явж байна. Одоо бараг нэг 69 70 км явчихул. Цагаан уур гээд сум ороо. Тэгээ тэндээсээ засмалтай нийлээд Улгийг руу гялцчихна. Одоо эртхэн бош хоол ундаа хийчихдэг бол өнөөдөр яаж яах тактуритай хийж итгээд тэгэхээр юм ах цах авцсан. Аага явах шүү дээ. Аха. Ва тэр үүлийг харам. Тийм үү? Үеий сэлглээ, үеий амжаал. Өсөөд өсгөн ирэхэд дарсаа уцуна. Шүлээрэ болох болоогүй байна. Кампай.